Сагийн хүрдээнгийн хөндөг сэдэв заллих гэмт хэргийг онцолж байна. Энэ төрлийн гэмт хэрэг 2010 онд жилд дунджаар 200 орчим бүртгэгддэг байсан бол энэ тоодоо 10 дахин нэмэгдээд байна. Үүний 30 орчим хувийг нь орон сууцны заллих гэмт хэрэг эзэлж байна. Чингэлтэй дүүргийн прокурорын газар тэлхэд энэ онд 891 заллих гэмт хэрэг бүртгэгджээ. Үүний 20 орчим хувийг хэм дүүнээр үл хөдлөх ит хөрөнгө, орон сууц зэргийг худалдан авах түрээслэх гэмт хэрэг эзэлж байна. Заллих гэмт хэрэг үлдгэсэн 67 сая гарын төгрөгийг битүүмжилсэн бол 1 тэрбум 30 гаруй сая төгрөгийн хөрөнгийг хязгаарлажээ. Энэ бол зөвхөн нэг л дүүргийн прокурорын байгууллагад бүртгэгдсэн тохиолдол. Гэмт хэрэгээс за дийлэнхийн тэрэг нь юу 33.3% нь бол заллих төрлийн гэмт хэрэг бол эзэлжсэн. Эргүү үеийн тусгай анги 17.3 дугаар зүйлийн зүйл заасан холбогдох зүйл заалтаар бол зөвлөчлөгдөөд за шүүх рүү гэм буруутай хэсгийн шийдвэрлүүлэхээр бол шүүх рүү шилжүүлж ялах дүнгэлт үүсгэж бол хэргийг манахаас шүүх рүү шилжүүлж байгаа. Баримт 1. 2017-оос 2020 онд Төрийн Орон Сууцны Корпорац, Нийслэлийн Орон Сууцны Корпорацийн төслийг хэрэгжүүлж байгаа менежер гэж бусдыг төөрөгдүүлэн орон сууцны түрээс хэлбрээр 113 иргэнд нийт 10 гаруй тэрбум төгрөгийн хохирол учруулсан. Баримт 2. Нэр бүхий байгууллагын цахим платформ ашиглан мөнгө зээлж хүнд нь байранд үнгүй суулгана гэх зар байршуулж 2018-аас 2020 оны 11-р сар хүртэл нийт 112 иргэнээс 1 тэрбум 630 гаруй сая төгрөг залилжээ. Баримт 3. Иргэн И хаа уул дүүрэгт ашиглалтанд орох нэр бүхий хотхны орон сууц худалдан авсан. Гэвч орон сууц энэ онд ашиглалтанд орсноор байрандаа нүүж орох гэсэн боловч өөр хүнд давхар худалдсан байсан. Энэ мэт цагдаагийн байгууллагад бүртгэлтэй заллих гэмт хэрэг цөөнгүй байна. Харин цагдаагийн байгууллагад бүртгэлгүй бусдад заллуулсан иргэд олон бий. Нэгэнт л өөртөө зориулаад орон сууц худалдаалгаж байгаа. Нэгэнт л өөрөө амьдрах зорилгоор орон сууц түрээсэлж байгаа учраас тухайн орон сууцны яг эзэмшигч нь хин бэ гэдгийг хамгийн амар, хамгийн энгийн буюу хамгийн амархаар шалгах харахвал мэдээж тэр орон сууцны сөөх рүү ороод энэ орон сууцыг би одоо ингээд худалдаж авах гэж байгаа маа. Эсвэл тий түрээслэх гэж байгаа маа гэд тэр сөөхийн ажилтан албан тушаалтнуудаа уулзаад тоот тухайн байрныхаа тоот хаягийг хилээд шалгуулчих хэрэгтэй. Хамгийн өөрт ойрхон цаг хугацаа хэмнэх асуудал бол сөөх рүү ороод асуучгал асуудал байна. 2012 онд улсын хэмжээнд заллих гэмт хэргийн улмаас шалтгаалсан хохирлын хэмжээ 12 гаруй тэрбум төгрөг байсан бол 2021 онд 140 гаруй тэрбум төгрөгийн хохирол учруулсан гэх статистик тоо мэдээлэл бий. Харин он гарсаар цахим орчиндх заллих гэмт хэрэг 5.6 тэрбум төгрөгийн хохирол учирсан байна. Сүүлийн 10 жил дэлхэд заллих гэмт хэрэг 10 дахин өссөн гэх статистик тоо мэдээлэл байна. Энэ төрлийн гэмт хэрэг маань 687 бүртгэгдэж байсан бол одоо 2021 онд даруй 10 дахин өссөн юм үзүүлэлтээр энэ гэмт хэрэг маань бүртгэгдэж байна. Захим орчин маань өөрөө энэ заллих гэмт хэргийн хэрэгсэл болоод байгаа маа гэдэг нь маш ойлгох хэрэгтэй. Хамгийн гол нь бид бүхэн юусоо танихгүй ямарваа нэгэн хүнд одоо гуурамч амлалт тэр гэрээнд нь итгэж энэ мөнгө төгрөгөө шилжүүлэх нь үйлчлэгийг бол хийхгүй байх юм сагдагийн байгууллагаас анхааруулж байна. Энэ төрлийн гэмт хэрэг тохирсон иргэний гомдлын дагуух асуудал хамгийн багадаа 6 сар түүнээс дээш цаг хугацааг зарцуулна. Харин цахим платформ хөгжин хүн ам нэмэгдэж нийгэм даяаршиж байгаа энэ үед энэ төрлийн гэмт хэргийн хууль эргэцэн орчин нэмэгдүүлэх шаардлагатай байгааг мэрэгжилтнүүд хэлж байна.